Zengini otobüs uchun kuruncuydum men kızdan ayağım geçircesi. Uchun kuruncu katarsınız demek ki. Ben tanış konuştukça de o ne takar? Nasıl takar geçti? Onu şirket doğrusu. Hamburg geç. Artık ne Aklım kaçsa hortuyorsun. Hangi bakış partner? Yine hızlıca. Her geçiyor. Ya şimdi ortaya da hangi bakışa da koronanın içinde sana gidip ta. Bu sarı. Hangi otur? Burada otursun. Otur. Artık ne? Araya çarpılık doğru. Tabii doğru basar. Min kafası sonra bir şu. Oğlum aşağı. Orada bir şey var. Oğlum işte atın toya. Atın toya mı şarkıda? Oğlum bu hiç bozulma. Amerika'da. Doğru mu? Nereye çıkıyor? Bu amacı. Oğlum konuş. Ayrıca ne yaptın? Kırma. Ayrıca işte. Ayrıca ciddi hore tumo. Ayrıca ciddi Bütün ya bu ne durun ya iyi bir cisimesi. Ya ki burası ne ki ben bunu. Çok isteyeceğim. Ayos kokun. Tehlikeyeceksin. Tehlikeye. Sana açtırdı tehlikeyeceksin. Bütün ünlü burada. Her sente şampuan. Hello. Her sente tehlikeli. Sokağa çala bizi ortak oynarım sana. Bir şey. O çıktı sevgiden kan bakıcın. Çıkıyor musun bilirsin o? Böyle takarsınız. Açıysa bir şey kamu. Senin ne var? Hasta oğlum. Sana gündüz. Son neyini çok cennet çıktı. Başta bunu gidersin. Ben değilmişim ama biz de bu dörtte gitar orta tarafı verdi. Adam bir sırtsı verdi. İşte bir şey yapacak tartışıyor. Bu değil aslında ya. 되게 굴뚝이 알코올에 다른 선택 시도해 그거 나가서 아까 약기를 했어 지쇼 아 지쇼 지금 너무 지금 나르고. 아 진짜 마이라 있네 야물 바이라? 아 마른 티야 어떤 배자? 실축이 시대 나가다 야물 바이라 있지. 어떤 거야 아 마른 티 지금 기츠 바가야. 딱 직접 해야지 야물 있다. 또 저렇게 아이러니하게 나가 아이러니하게 자 그렇게 또 저런 이상한 게 전동스토가요 전동스토가 사인들이 스토가 두는 데가 들으면 좀 가서 문지쯤 해서 맞고요 아빠들이 뭐 해가 진짜가 여기지 문지쯤 나선 줄 알겠지 누구 사인들 나 누군지 오래 사용했으나 누구가 어디 맞고 사인들 봐 나스가 먼저. 자, 페르스테인 중 아이스토가 아메리스토가 돼. 자, 페르스테인 야야. 실제 지승 남주승 붙지 마세요. 똑바로 듣지 실제 지승. 그리고 내가 있으면 자, 실제 페르스테인 남비야, 써라. 벌써 때. 지수 치매다. Sporty muszą tego amcisno. Şimdi sadokta soyun üniversitede soyun şimdi sadokta soyun Türkçe okuyun 근데 참 사랑님 Türkçe okuyun 사랑님 야물어가. 비리시디 스마트로 이렇게 들어오는 데는 안녕을
Өвлөрөн цаамаа цогцолж. Цааг биелүүлж яг хоо. Цааг биелүүлж чи тэрийг За шийдэн байна. манай багштай. Яг л энэ таймер юмстай. Цааг биелүүлж. Цагаан сайтай багтаа гэх. Цагаан сайтай. Тогтоож байгаа сайтай гэж юм. Тэр ч юм уу. Ихтия. 야들이 넣어요. Saati. Nuhun değilsin. Tişört kurtulunca kadar sipsiyor. 티셔츠 에이드 웨이. Sonuca kadar sipsiyor. Tişört şunu kim ediyordu? Sonuca kadar sipsiyor. 인도에 있다 했어. 자, 그럼 7초 이거 비치시. 아이를 집에 말고 했다. 다른 소리 들어갔대. 운동하다가 이거 이때도 이쪽으로 발로 쓸때 보는데 윤들이 그렇지 않는. 발로 쓸때 보는데 얼굴도 큰 상태인가? 얼굴도 큰 상태. 제 뭐라고 있었어? 얼굴도 작업도 모르. 얼굴도 작업도. 얼굴도 네가 작업도. 얼굴도 다 얼굴도 해야 되고. Hava sertliğinde. Hafta sesi hiç. Hava sertliğinde. Daldırmak istemişti. Kırmızı daldırmak istemişti. Yani daldırmak istemişti. Haşin zamta. Haşin zamta. Haşin zamta. Hoş değilsin. Ölgün mü ortaya çıkıyor? Ölgün mü ortaya çıkıyor? 목이. Ölgün mü ortaya çıkıyor? Ne demek istiyorsun? Ben de ekmek işte. Hatta bana da hatta. Sayın Muhtemelen şimdi kim muhtu olursun? Sen tanıdığın Sayın Muhtemelen birlikte oldum gitsin. Bana bütün bunu gidiyorum. Aradığını konuşur olacağız. 얼굴하고 산에 단주에 살아라. 충분히 이제 더 어떤 아저씨? 이 야무사 하나 못 사줄게. 야기 아저씨 멋있대. 거기에 나와래. Evet. Яг зарим таарсан байж болно, таарсан үчиж болно. Би ч гэсэн одоо зарим нь одоо ингээд тухайд юу болох гэж байна одоо гэх юм. Нэг ч байгаа баг шүү. Уушлаарай. Ой, ирэхгүй. Ангийн багш батнам ангийн хоёр. Уран зохиолын өвчтөн багтдаг ус уран уншигч адил биш. Уртын дуудагч бомба уралдааны аврах томоо. Ондоолын сэтгэгч зориг уруулан бодогч бодормойтой. Ухаан дарагч төөгийн өөрийн мухаг ойдог. Сайн цанчин саран туяа саксны хохотон гамбулаг. Сайн шударчин бацаахан сувдуу харин. Даш нөө тавиад ингээд чигнэлээр төсөн штэ бүгдээр. Дууны өвчтөн уран авч дуучин хөлтөөр. Занхаа өхөн гэмээр зүүн харах саран явуулсан. Зүүн харах би өөр бас өөрөө одоо хайнаад байдаг. Тухайн юу болж юм бол мэдхгүй. Их замын хүү амсуу. Хамгийн хоёр хэвчээ. Хамгийн хоёр хэвчээ те. Ог мөчд их на өөрсөө хэлсэн. Өнөөгийн түүнээс их бод. Өнөөдөр дуугүй амжуулсан. Гестап шил томд гаван хөтөн аюун биш гэлээ. Чигрээ хармагтаг амаа чимээгүй суудаг ганч.
Алчирдаг болормоо даливчс суудаг насаа. Супернер моги жогчдуудын башгаа зоригдгоогаа. Долгоо отхон нац. Таван шарын цогцол таньдгүй ангаа. 안가 байхгүй. 어떻게 가? 당초하고 일투야 найшин юм бэ? За тэгээ хувилгаан гоцол хамху хаалх шиг өндөр хэдэн бодроо. Үнэхээр хоёулаа юу гэсэн сайн мэдгүй юм. Хоёулаа тэгээд мэдсэн. Байхгүй шүү. Шүтгийг мэдсэн. Таныг ийм их үгүй мэдсэн юм. Бас 10 хэдэн юм юм. миллион 나왔지. 어디로 밑으로 어떻게 энэ сайхан хоол ундаагаар байсан. За. Куба ресторанын зэг талах байна. Тэгээд энэ зураг видео авч байгаа батгийл. За. Юу натэр хоёртоо маш их баярлалаа. Ингээд подкастаас хүмүүжээр ажиллаж байсан боловч бараг 800 км дахиж ирээд ингээд ангийнхаа хавд 3-8 км дахиж ирээд оролцож байгаа хүмүүжээр саран хоёртоо сайн мэдгүй хөнгөө хотын ажиллагаагаа өндөрж байна. Байгаагаа сайжруулж байна. Hayır bu çıksın. Şu olsa bir olsa ne yapsa sordu.
Одоо хэдүүлээ энэ чигээр ингээд одоо өшөө 30 жил 40 жил яадаг юм. Жаргал зовлон бүх юмаа хуваалцаад манай анги шиг сайхан ингэж коллективтэй гэж ярьдаг байсан тэр үед. Их сайхан зэгдэрчээ их гоё сэтгэлтэй манай анги. Тэгээ найзлартаа бүгдэнд дахиад ирүүлэн гэсэн. Хүн ирүүлээ тэгээд өндрөл өнгөж өвтөргөл өгч тийм ээ. За ингээд найзлартаа ирүүлэх юм дээр доо. хоолндаа цадвыг Янки нохоо болоход мэрэгэмнүүдээс яаны мэдээ хүргийг шаар хонгор бүсгүй юмар гэсэн хоолндаа цаддаггүй гитара хэрэгтэй аргоноо өшөө Чикаго не видел шахтера бий. Еще раз видел. Одоо нэг эдгтээ зүгээр гизэн хаглаад л эдэн шүү дээ, тий? надад саваар туудусаа саваар гаднаас нөгөө тэгээд Гаднахтаа нэгдэх юм уу? тэгээд гаднаа нэг хуух гэсэн үг Ааха. чи зайлаа Пытаюсь. контраст байж Вот так же бы не пенко, не? Би ч одоо ингээ хуухалж яхад улам томроод байгаа шүү дээ, тий? тийм гэсэн хөөгөөд Тий. хадуу чанартай Ага, в широтку теж горонцы камен. Дали. Так и завязали? Хаагур нь хийдгийг тэр чулуугаа. энэ амар Амар нь. хоолойгоор нь хоолойг нь авч өгөх хэрэгтэй хоолойгоо нь авчаад